Би хэтэрхэлээ. Анч. Нэгэн эцэг эхчүүд олохгүй л өвлөд ихгүй юу? Эмээ байхгүй байсан. Эмээ тоо би дөрөлт юм байсан. Чиний гэрэнгэ суулгаж байгаа юм байна. Миний руулага энэ. Тоо шүдэг мэдгүй. Ахтар нэг шүдэг болчихсон. Сэтгэл шүмгээ зүйл. Тоо шүдэг мэдгүй. Эдин хийлээс өдөр хүртээ энэ очлонд амьдрах адтай найзуудтай шинэ жилийн ээж аав найзуудтай шинэ жилийн мэнд хүргье.